Самэт сонны намайг баярцдаг гэдэг Бела гэж дууддаг. А одоо хайр уран сайхны киноны гол дүр сарнагийн дүр тоглож байна. Тойролцоогоор нэг 14-5 байж магадгүй хаа. Яг сайн тоолж байгаагүй юм байна. А дүрөв. Англи, Монгол, мэдээж Испани. Айгуу жоохон Франц, жоохон. Ойлгоно. 2005 онд гэдэг чинь хэдгээр ангид байсан юм бэ? 9-р ангид байсан юм байна. 9-р ангид байхдаа олон улсын шинжлэх ухааны хийн физик, биологийн гурвалсан юм олимпиадад Монгол улсыг төлөөлөн Индонез улсад 3 оюутантай, 3 одоо сурагчтай хамт оролцож байсан. За, шүтээсэн гитэмсийг төгсөж исэн бакалаврын зэргээр Өмнөд Африкийн их сургуульд Манкосагийн менежментийн сургуульд 2012 онд бас бакалаврын зэрэг хамгаалж исэн. А дөнгөж сая 2 жил хагасын өмнө бас Английн нийслэл Лондоно хатан хааны драмын төв сургуульд магистрийн зэргээр кино жүжигчний мэрэгчлэр төгссөн. Ингээд нийтдээ 3 юм байна. Хамгийн анх сургуулаа төгсөөд Гоё компанид маркетинг ажилтнаар орж исэн. Татвар нь хасагдаад гар дээр нэг 620 мянга төлөв тэр хавцаа ирж исэн. Тэгээд нөгөө 2 хуваагдаж 15 хоногоор ордог. Тэгээд хамгийн анхны 300 мянган төгрөгөө аваад ээж автаа айгуу гоё бэлэг авч өгөөд бас цалингийнхаа дээж гээд авч орж исэн. 2007 онд Торог гагантлагт загварын сургалтанд сурснаар загварын гараа эхэлсэн. Амар олоор нэр хайлсан шүү дээ. Яг дарааллуулч хэлэх юм бол угаасаа зөндөө орон байгаа. Тоолж үтсэн. Нийтдээ 37 орноор аялсан байсан. Тэр дундаа ер нь бол аялаагүй төв гэх юм бол одоо Австрал, Латин Америк байгаа. Бусдаар нь бол явсан. Антарктид бас очиж үзэж байгаагүй очно гэж мөрөддөг. Чажинламын мөсөд яагаад ч маш их дуртай. Notebook. Whitney Houston, I will always love you. Би ер нь Латин Америк бүжгийн хит хитэн төрлийг бол их айтайхан бас бүжгэлхийг бас хичээч нэ. Мөр газар. Маш гоё сэтгэл төрчээсээ яад их юм бол бас миний хүндэлж хайрлагдаг найзын маань нэг яг энэ кинонд оролцсон тоглоач яа гэсэн саналыг тавьсан учраас хайр мэдрэгцээ. Тоглох үеийн хамгийн хэцүү үсцэн сэтгэл зүйн өрөөнд ер нь ярагддаг одоо сарнай болон тулгай хоёрын харилцан яриа бас нэлээд уур чадвар шаардсан юм шиг санагддаг. Маш олон төрлийн сэтгэл зүйн одоо сэтгэл хөдлөл, эмоциг мэдрэх шаардлагатай бас хэсэг учраас бас үнэн байх хэрэгтэй учраас тэр хэсгүүд юм болов уу гэж бодчихно. Хайр хаанаас эхэлдэг вэ? Хайр хаана оршдог вэ гэдгийг сарнагийн дүрээс олж харахыг хүсэж байна. Хайртай хүмүүстэйгээ хамт үзээрэй гэж хүсмээр байна. Тэгээд энэ киног үзээд найзуудтайгаа хайртай хүмүүстэйгээ киноныхон тухай болоод энэ киноноос өөрөө өөртөөх амьдралд та ямар нэгэн урам зориг, ямар нэгэн санал, бодол те жоохон ч хэлээ гэсэн тийм идеа авсан бол тэр тухай ярилцаарай гэж хүсмээр байна. Баярлалаа, баяр таа.